гэтэл монголчуудын функционал үйлчлэлийг ойлгосон. Тэр нь миний түрүүний хэлдэг юу юутай зохисох вэ? Ямар нь хүйтэн сэрүүн халуун бүлээн чанартай вэ? Энүүнийг бүх хоолыг бүр энүүгээр нь ангилчихсан. Тэгээ хүний ангилсан, өвчнээ ангилсан болохоор одоо яах? Хүнийг эрүүл байлгаж байх ухааныг олсон. Одоо л бид олж байна дэлхий. Одоо хүртэл бидний энэ онолыг мэдхгүй, бүх хүн дэлхий дээр одоо мэдхгүй. Одоо хуучнараа л яваа. Тэр Хэзээ? чинь ер нь бас л баг мэдхгүй тал руу орчихсан, мартчихсан тийм ээ. Тэр одоо нүд мартчихсан. Хайлаа нэг дөрвөн үйлрэл байгаа. Тэгээд одоо намрын тухай сайхан бас үзэгчд бас тодорхой хэмжээний ойлголт бас ухаарлыг авсан байх. Тэгвэл одоо өвөл тийм ээ. Хавар 100 гэдэг ингээд бас үзэгчдэд хэрэг болох үүднээс нүүдэлчд маань тэр үйлрэлүүдэд юу идчихсэн бэ гэдэг талаар. Энэ одоо бас бие даасан том шинжлэх ухаан бий болгсон байдаг шүү дээ. Гур үйлрэлийн онцлогтой хоол гэж. За тэр нь одоо яг л энэ хаврын үйлрэл болоод ирэхлээр зэрэг тархлаа мууднаа. Энд ч н одоо нэг цагаан хитэй голдуу хэрэглээд энэ тархлааг сайжруулнаа. За энэ намрын үйлрэлд бол илэгний халууныг дарах одоо тийм идэ хэрэглэнэ. Жишээлбэл одоо тэр ногоон талын юу тэр уус ширгээсэн уусч байдг юм уу тэрнээс эхлээ тэр баг холж байгаа учраас уухныхаа айгуул. Энний цаа нэг гайхалтай судалгаа одоо хэдэн жилийн өмнө хийгдсэн байдаг. Тэр нь манай нэг Монголын эрдэмтэн Америкт хамгаалж. Нүүдэлчдийн бодисын солилцоо нүүдэлчдийнхээр хийжэлдэ зүгээр ер нь дэлхийн эрдэмтдэд ийм хоёр чиглэл байдаг юмаа л д. Бодисын солилцооны эрчимд гадны температур нөлөөтэй зарим нь нөлөөгүй гэж үзэх юм байна. Тийм. За манай эрдэмтдийн судалгааг Америкт хамгаалахдаа нөлөөгүй гэдгээр хамгаалсан. За тэр хүн хөдөөний малчдын дөрвөн үлрэлийн судалгаа хийжээ. Малчд дээр туршилт явуулсан. Малчд дээр судалгаа хийсэн. Ингээд хоолыг судалсан чинь өвлийн үлрэлд болохоор тослог хүнсээ 42 хуваар зуныхаас илүү аваад а зунд нь болохоор уургал хүнсээ өвлийнхээс 17 хуваар илүү авдаг. Арга авгаад л. А тий зуны үлрэлд ухаанд ийм байж л тий. Зунд ч удаа ариг сан гарч чадчих чадаагүй юм уу тэрний юу. Ингэтэл нөгөө Америкийн багч чинь 100 нь чихэл яг адилхан заагаад бодисын солилцоо өөрчлөгдгөө тэр ардууд юм. Тэр чи одоо нөгөө бичиг үсэггүй бүдүүлэг соёлгүй гэж нэрлэгддэг ард юм шүү дээ. Дэлхийн энэ нэр томьёонд ингэж орсон. Манай нүүдэлч малчдаг тэгэж тодорхойлдог. Нүүдэлч малчдаг тэгэж тодорхойлдог. Өвөл ингээл үзэхээр нөгөө багчны залт яг зуны хараа. Гү тэгэхээр тэр улс тэглэггүй яах. Ерөөсө гадны температур нөлөөгүй. Гэтэл тэр нүүдэлчин ард том цаг үлрэлийн хоолыг яаж олсон бэ? Өвөлд нь тэр илч илүү өгдөг тослог гэдгийгэ 42 хуваар 100-ныхаас илүү авчихад хувцсаа дулаалаад гэрээ дулаалчдаг. Яг л 100-ны залтыг л зааж өгдөг. Бодисын солилцоо ямар ч өөрчлөлт байхгүй. 100 нь болохоор одоо уургийг 17 хуваар өвлөөс их аваад. Гэтэл өнөөдөр бас дэлхийн шинжлэх ухаан юу мэдтгэв? Одоо надад байгаа Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын 10 жилийн өмнө хэвлэгдсэн номонд архаг өвчин хоолны юугаар хэвлэгдсэн тайланд байна л д. Уург багдвал яг дэлхийн мэдж байна. Муу юм болно. Ихэдвэл ямар муу юм уу сайн талтыг шинжлэх ухаан мэдэхгүй байна гэж. Нөгөө монголчууд мэдчихсэн. Одоо бидний хэр бол уург бол маш хүйтэн чанартай бүр бета э нэмэх нэг үйлчлэгтэй. Энүүнийг тэр нөхдүүд мэдсэн. Тэгэхээр дулаараад ирэхээр тэрний эсрэг тэр их хүйтэн үйлчилгээтэй уург ин гаргаж тавьчих байхгүй юу? Халуун болоод ирэх учраас уург ихтэй тэр нь тэгэд хүйтэн чанартай. Тэгэхээр бодисын солилцоо яг л өвлөхээр заадаг. Энэ бол ерөөсөөр бүр сонгодог жишээ нүний дэлхий мэдхгүй. Ингэж болно гэж. Тэг өөрөө ямарч мэдхгүй юм шиг мөртлөө ийм шинжлэх ухааныг амьдрал дээр хэрэгжүүлжсэн учраас энэ чинь бол гайхалтай шүү дээ. Одоо ер нь дэлхийн нийтэр ерөөсөө тэгэл энэ хоол хүнс тэгэл энэ эдхийн тулд ер нь амьдарч байгаа юм шиг загинж байна. Ерөөсөө бараг ирэл тарьж байгаа ургам бол тэгэл энэ өсгөж байгаа мал хүнс хамаг юмны дийлэн гээл ерөөсөө идэх гэж лараараас нь идэх гэж тэгэл тэрэндээ туйлдаж маш олон улс орн бол одоо тэрэн төрөнгөр болт хийж байна тийм үү? Тийм. Энэ яхад одоо онл номын буруугаас ийм гамшигэл ижигээсээ зүгээр гамшиг юм шиг. Нийт дэлхийг нэрвсэн гамшиг. Одоо энэ хоолоороо зарим судлаачдынхаар одоо шилхгүй нөх байх хоол хүнснээс энэ өвчний 97% нүдэлтийг гэж одоо 92-аас 97% гэж сүүлдэг. Тэрээсээ бүх юм л баг хоол хүнснээс болчих. Энэ бүр гарцсан байхгүй. Гарцсан байхгүй. Яагаад гэдгийг харин эднүү тайлбарлаж чадахгүй байна. Тийм үү. Тэгэхээр монголчууд тэрийг тайлбарсан байх уу?
гүбэр тайлбарлалцсан. Одоо ухаанда Германы Шматке гэдэг эрдэмтэн одоо миний Германд хамгаалсан диссертацийн аль болсны шүүмжлэгч тентгийн хоол судлалын төвийн захирал том эрдэмтэн байсан л да. Шматке багш судалгаа хийгээд тэр олон жил юм. Япончууд одоо би санахгүй байна. Европынхнаас нэлээд олон хилхалор илчлэгээр дутуу хоолд юм байна. Япончууд. Япончууд тэр судалгаа хийж. Тэгсэн мөртлөө яг дутуу хооллоод ямар үр дүн гарав гэдэл дээр нь бодлолцсон байна багш. Энд бас л одоо өөрчлөлт байхгүй юм байна. Тэр баг хоолснороо бас нэг 5-6 насны тэднүүдээс илүү насалдсан байгаа гэдгийг хэрвээс ойлгоо. Яагаад гэвэл нөгөө онл нь ийм байх усгүй. Ийм л онлтой учраас сүмөрө тэр луга чиглэлсэн байгаа байхгүй. Энэ онл яагаад ийм онл гарсан бэ гэхлээр. Хүнийг зүгээр л фицер үеийн хүрээнд 400 гаруй жил авч үтсэн. Таны харж байгаа энэ биел одоо лавга гэдэг юм. Энэ. Ингээ оюун санаа гэдэг юм 400 жилийн өмнө таслах хийчихсэн. За тэгээд энэ фицер үеийн хүнгээ тавьсан бүх онл нь одоо энэ фицер үеийн хоолоор им яар одоо бүх юмар л одоо тордох хэрэгтэй гэсэн юусоо материалыг юм материалыг юмар л зөвхөн амьдруулна гэсэн ганцхан юм л ямар ч хэлчихгүй. Гэтэл монголчууд тэр цаад өөр ухааныг олсон. Үгүй ээ. Оюун санаагаараа л хүн өөрөө өөрийгөө захирч удирдах хоолооч ядлах нэрүүлэмтэй оюун санаа бүгд юм. Ингээ тэр хязгаартай хоол буюу оюун санааны хоолыг олохтойгоо зэрэг оюун санааны хөгжил нь ямар төвчөнд төрсөн гэж 13 дугаар зуунд. Дэлхийг бүр 13 дугаар зуунд бөөрөнгөө гэж үзэж байсан. Дэлхийн 4-1-ийг нь ус эзлэнэ гэж үзэж байсан. Яг өнөөдөр их. 10-58 зэрэг тоог одоо тэр үед монголоор нэрлэж байсан. Өнөөдөр 40 хэд л баг 42 л баг. Гэхдээ энэ чирээ садиггүй ийм одоо бид төрөн харьлаа. Одоо энэ оюун санааны хөгжил бүр томтэггүй юм болж байгаа. Тэр нэг баг хоол нь оюун санааны хоолоор хүм явахтаар ямар юм болох вэ гэж. Одоо бид бол гидсний хоол ирээд байна шүү дээ. Тийм, хотоодны хоол хэмжээгээр. Төрөө одоо бид ярьлаа эрүүл мэд. Төрөө ярьчлаа туулах чадвар. Бас хүч чадлаа. Сони юм болсон. Гэхдээ хоолгүй байж хүчтэй байдаг гэдэг одоо хачин юм болсон байдаг. Энэ маань одоо юу гэсэн үг вэ? Энэ маань юу гэсэн үг вэ гэхлээр эсийн төвшин тэр бүх хүч, тамир, тисвэр, туулах чадвар, тисвэр дэвчээр бүх химиг хоол баг програмаар оюун санаагаа хөгжүүлж олж авдаг гэдэг энэ програмыг хийчихсэн. Одоо жишээлхэд саяхны хүртэл байсан бүх зүйлийн юг түүхийг мэдэн шүү дээ. Буур жаман авраг, буур өргсөн юм гинэ. Өөрөөс нь асуух үгүй зэш. Би буур өргөөгүй. Гүрний банд цөмрөл хойд хоёр хөл нь ордсон буурын хойд хоёр хөлийг л гаргасан гэдэг ингээд байдаг. Гэтэл хойд хоёр хөлөөрөө ачаатай тийм ээ отцоогоо суучхаар бүтэн ачаатай тэмээл болж таарна шүү. Тэгэж шүү дээ. Гэтэл тэр хүний бэр чадал нэг хоёр хөлний л байтыг бодогдоод байхгүй юу? Гэтэл юу идэж байсан юм? Жимэн гоё юу идэв? Энэ өглөөд нь аяг цай, зундааны бөөрөм, тэл оройны ганц аяг хол. Шилээд асаа шуурад авагдэрж байна. Одоо нөгөө хэм майн байж байна. Нөгөө их авраг. Одоо ажаргал байж байна. Манай дээр одоо тэр сайхан бөхчүүл тэнд суур хатуулж байна шүү дээ. Хэдсээ шопончууд энийг судлаад олж чадахгүй. Энэ чинь энэ баг хоолоор өсөж хүмүүдсэн програмд нь байгаа байхгүй юу? Тэр цаанаас уусан тэр механизм бий болж бүрдэлсэн. Энэ програм л хэрэгтэй. Энийг судалж яаж л. За нүүдэлчдийн маань хоол хүнсний талаар хуралдаа бол их сонирхолтой өрнж байна. Тэгээд дагнасан хуралдааг бол хийж байгаа. Ягагт үл энэ хоол хүнс гэдэг бол үндсэн хүн төрөлхтний амьд организмын язгуур ойлголт учраас өнөөдөр бид найрамдлын ярих юм бол студиэл авга докторыг бол хурж оролцуулаад байна. Тэгэхээр хоёлаа бидний өвгдөдсөн хоол хүнсийг бол сайхан тайлбарлаж бас сайхан орж ярьлаа. Тэгвэл орчин үеийн одоо монголчуудын хоол яг ямар байна вэ? Одоо энэ яг Европыг бид давтаж байгаа дэлхийн жишгийг л дагаж байгаа юм шүү. Энэ бидний буруу эрдэмтэн судлаачдын буруу гэж хэлэхэд хэцүү л дээ. Бид дэлхийн нэг л онлоор явж байна. Тэгэхээр өнөөдрийн хоолны онол бол юу вэ гэхээр та зарцуулсан элчээ 100% хоолоор нэхнэ. Тэгсэн л одоо үндсэн онол. Ерөөсөө үндсэн онол бол. Хичнээн хинээр гарах нь төчнөө хийдэл гэсэн үг хэрнээ. Тэгсэн л үгтэй. За. Өөр хангамж байдгийг мэдэхгүй. Танд махбодын дотоод энерги гэж бий. Дотоод энергигээ даашлах боломж байдаг. Тэр дотоод энергиг бүрэн бүтэн 100% ашигтай ажил тавирах боломж байдаг. Бүх хүмүүс өнөөдөр байхгүй. Яагаад байхгүй вэ? Фицэг бай, фицэг бий. Эсгэний хувьд захирагдна гэхлээрээ
ямар нэгэн одоо бусад техникийн хувь байгалийн шинжилгээ ухааны хувь хүн хэрэггүй болчихж байгаа байхгүй юу? Иннээс л ерөөсөө энэ бүх гай зовлон үдчихэд байгаа. Хэрэг бит 70% чинь энерги тань одоо тэр оюун санаа ухамсар сүнс гэдэг энерги чинь 70% чинь эзэлдэг юм. Гэтийг ухаарчвал энийг ухаарчих юм бол та 70% хооллох уу эхэлж 30% хооллох уу? Одоо бид 30% 100% хүн гэж хооллоод байгаагаас эсрэгэр байна шүү дээ. Тэгэхээр та эртний монголчуудын хоол энэ дээр гараад ирчихэ. Яагаад ч гэсэн та энерги биеийг махаар хооллохгүй, архиар унтлахгүй, тамхиар өгчихгүй. Энэ нь ойлгомжтой болж байна. Тэгэхээр л дээр оюун санааны хоол гэдэг чинь өөр. Өөр юм бол тарахна шүү дээ. Тэгэхээр та үлдсэн 30%-аа сайн дээр 40% хооллохын тулд тэгвэл одоо ядаж одооны хоолыг чинь 70% багасгах хэрэгтэй болж байна шүү дээ. Тэгжээ та зүгээр энэ маходод нэг за тохирсон гэж хэлэхэд хэцүү дээ зүгээр. Одоо арай нэг жаахан ойртсон хоол. Тэгэхээр өнөөдрийн хоолны онол нь юу вэ? За илчлэгээр 100% нөхнө, хоолоор 100% нөхнө. Яаж илчлэгээ тохируулах вэ гэвэл?